Recognized by За, сайн байцгаана уу. Тулгар тэрийн 2234 Их Монгол улсын 819 жилийн ой, ардын хувьсгалын 104, ардчилсан хувьсгалын 35 жилийн ой үндэсний их баяр наадам. За, Вашингтон DC хот орчмын монголчуудын баяр наадмаар зохион байгуулагддаг хурдан шагай морин уралдааны бичлэгийг та бүхэндээ хүргэж байна. За, Вашингтон DC хот орчмын монголчуудын баяр наадмаар зохион байгуулдаг хүүхдийн хурдан шагайн морин уралдаан энэ жил дөрөв дэх жилдээ одоо амжилттай зохион байгуулагдлаа. За, их нас дааган насны ангилалд нийтдээ 30 гаруй хүүхэд багачууд маань оролцож хурдан хөлгүүдийнхээ тоосыг тэнгэр өргөн хурдтай сайхан наадлаа. Наадмаа тэмдэглэж үндэсний өв соёлоо. За, мөн сайхан шимтэй уралдсан хүүхдүүд маань гарааны зурхаагаас гин гоо хадаан хурдалж Fairfax-ын даваагаар уруудан Арлингтоны хөндийгөө давхин давхин халтар халтар толгодыг эвхэн эвхэн уралдсаар зуузаа холбон тунчиг ойрхон барааны зурхайд орж айраг түрээний эздүүд болцгоосон. Хүн наадамчаа болон та бүхэн маань мэдж байгаа Вашингтон DC хот орчмын энэхүү хүүхдийн шагайн морин уралдааныг одоо чимдэг, чимж нааддаг том гал уяаныхан бол одоо манай Тэлмэнгийн уяаныхан байгаа. За, та бүхэн сайн мэднэ, одоо Тэлмэнгийн Индра гэж охин одоо бидний анх зохион байгуулагдаж байсан одоо дааган насны уралдаанд шарга даага түрүүлж байсан. За, түүний дараа Тэлмэнгийн дараагийн хүү Майдар байна. За, дараагийнх нь Мандар байна. За, мөн одоо цагаан сарын баяр. За, мөн одоо наадмын одоо уралдаануудад дандаа дээгүүр одоо байр эзэлдэг ийм уяаныхан байгаа. Тэгээд энэ жил Тэлмэнгийн уяаныхан бол одоо эзгүй наадлаа. Одоо өөр нутаг хушуугаар одоо өөр томоохон наадам эргүүлж явсан бололтой. За, Тэлмэнгийн уяаныхныг эзгүй хойгуур одоо Цэрэн нямын уяаныхан гэж сайхан уяаныхан бас гарч ирсэн. За, Цэрэн нямынх бол одоо ноднингоос ер нь нэлээд үсэргээнд оролцоод ингээд эхэлсэн. За, энэ жил Цэрэн нямын уяанаас хоёр айхтар хурдан хүлэг гарч ирсэн байна. Шинэхэн уяач одоо Мишель охиных нь саарал даага одоо түрүү магнаад эзэлсэн ийм сайхан баяртай үйл явдал болсон байна. За, мөн одоо Цэрэн нямын Ануужингийн хээр даага айргийн 3 орж ирсэн байна. Ингээд одоо нэг галуу уяанаас одоо айргийн 5-д 2 даага багтжээ. Хамгийн наадамд тухай 779 номертой хар даага болсон. За, манай өвөг дээдс хүүхдийг багаас нь морьтой ойрхон байлгаж унуулж эдлүүлж сургах нь хүн байгаль хоёрын нэгдэл гэж үздэг байх нь. Монгол хүүхэд мортойгоо давхихад эцгийн сургаал, эхийн ерөөл, тэнгэрийн ивээл бүгд цуг оршдгоо гэж одоо хэлдэг байх нь манай өвөг дээдс. За, морьтой холбоотой энэ сайхан соёл хүмүүжил, зан заншил, ёс уламжлал бол дэлхийд байхгүй Монголын нууцлаг харилцаа гэдгийг учир мэдэх хүмүүс андахгүй биз ээ. Одоо их насны морь уралдаж байна. Одоогоор энэ улаан хүрэн морь, улаан хүрэн их насны түрүүлж байгаа тий. Их насны морьд гараа насаа гарлаа. За. 365. За, энэ жилийн баяр наадмын онцлог гэх юм бол Виржиниа мужийн одоо Ронок хотоос Гантулгын уяаныхан одоо хүрэлцэн ирсэн байгаа. Өвөрхангай аймгийн Хархорин сумын харьяат. За, их насны ангилалд амжилттай уралдаж айргийн дөрөвт орсон байна. Энэ жилээс баруун эргийн монголчуудад, Бэй ареагийн монголчуудын хүүхдүүдийн дунд хурдан шагайн морин уралдаан зохион байгуулагдаж эхэлж байгаа юм баяртай мэдээтэй байгаа. За, ингээд манай хүүхдийн шагайн хурдан морины уралдаанд ирэх жилийн хурдад илүү олон хурдтай ирж идэвхтэй оролцоорой. Та бүхэндээ баярлалаа. Сайн сайхныг хүсье. Энэ бүү мөнгөн сар наран ажлан салхинд сэгрээ 9 булгийн усыг салгиулж явсан хиймэр байна. Хэссэн алшарын тэнгэр хөлгүүд уян дээр минь бай.. Аргамгийн тос.